байцгаана уу. Гэхдээ яг хот татгалтай морил. За амьсгалаа сайжруулцгаая яйны маань дөрөвдөг хичээл одоо өнөөдөр орж байна. За ингээд дөрөвдөг хичээлээрээ бүгдээрээ йогийн амьсгалын тухай үзнэ. За йогийн амьсгал буюу одоо йогчдын амьсгал те. Ер нь одоо хүний өөрийнх нь байгалийн амьсгал ямар байдаг вэ гэдгийг одоо үзнэ. За өмнөх хоёр хичээл төр бүгдээрээ хөвлийн амьсгал, цээжний амьсгал хоёроо ингээд ерөөхдөө ялгаж салгаад өөрсдийнхөө амьсгалыг цээж рүү ороод байна уу, хөвлий рүү ороод байна уу гэдгээ айгүй сайн одоо ялгаж салгаж үтсэн байгаа тийм. За тэгээд өнөөдөр болохоор цээж хөвлий хоёрлогоо зэрэг амьсгал. За ерөөхдөө хүн ингээд цээж хөвлий хоёроо яг ингээд зэрэг ашиглаж ингээд амьсгалдаг бол тэр маань та ерөөхдөө яг одоо зүү амьсгалж юм гэсэн үг тийм арай нэг ууршигныхаа багтаамжийг ингэж бүрэн дүрэн ашиглаж амьсгалж байгаа гэсэн үг. За ингээд цээж дүрэн ингээд хөвлий цээж маань бүрэн ингэж оролцоод амьсгалаад ирэхээр биднэрийн одоо тэр цээж хүртэл тэнгэр одоо биднэрийн бие махбод хүртэл яг одоо хүний нөгөө арга ясны бүтэц хүртэл ингээд зүв болоод ирдэг. За тэгээ хэрвээ дийлэнх одоо бас хүн болгоно тийм буруу амьсгалаад тий зөвхөн гизээр хөвлөөр амьсгалаад байх гэж байхгүй мэдээч хэрэг зарим хүмүүс яг сайхан цээж хөвлөө хоёроо зэрэг амьсгалдаг. За тэгээ одоо бүгдээрээ яг цээж хөвлөө хоёроо зэрэг амьсгалаад үзье. За ингээд өмнөх хичээлүүд шигээ сайхан нүдэ айнаад хоёр гараа өвдгөн тушаанаа алхын дэш нь харуулж тавиад тэгээ сайхан амьсгалаа сунхна. За аль болох доошоо сайхан суудлынхаа эсийг мэдрээд газард нь гэсэн үг тий бит газард чийж газрынхаа энергиэр амьдэрдэг. Тэгээд дээшээгээ сайхан хүзүү толгоороо ургаад окторгоо ертөнцтэйгээр харилцдаг тийм. За ингээд маш гоё бийг цих амьсгалж өгнө. Хамраар орж гарч байгаа амьсгалынхаа хэмнэлийг ажиглаад. За тэгээд өөрийгөө ажиглаарай. Амьсгалаа ажиглаад үзээрэй. Үтэн суучраас бүх анхаарал маань чихэн дээр ирсэн байгаа. Тэгээ орчныхоо чимээг сонсож байгаа. Эдгээр олон чимээний дотор маш сайхан уусаад энэ олон чимээг одоо түлхэхгүйгээр зүгээр л аясаар анзаараад өнгөрөөгөөрэй. За одоо амьсгалаа анзаарай. Зөнгөөр яг таны өөрийн тань амьсгал яаж явагдчихын түүнийг ажиглаарай. Амьсгалыг огт хүчлэхгүйгээр зүгээр өөрөө амьсгалахад та яаж амьсгалж байна? Чамхан амьсгал авахта хөвлий рүү амьсгалаад амьсгал гаргаад хөвлийгээ дутгш нь хонхолгоод татаад өгч байгаа. Одоо амьсгал авахта тал амьсгалаа хөвлий рүү оруулж байгаад одоо цээж рүү оруулаад үз. Амьсгал гаргаад цээжээ буулгаад хөвлий чинь татагдж байгаа. Дахиад амьсгал авлаа. Бүрэн амьсгал авахад хүний амьсгал хөвлий рүүгээ ороод цээж рүүгээ бас ингээд дамжаад орж байгааг анзаарч байгаа. Тэгээ амьсгал гаргахад цээж маань буугаад хөвлий маань дутгшо татагдчихж байгаа. За амьсгал авч гаргаад зөөлх нүдэ нэж үгэй. За сая анзаарсан бол бидний амьсгал хөвлий хөндөр рүү ороод тэгээд улмаар цээж рүү ороод ингээд дүүрч байгаа. Ингээд хүн илүү ингээд нөгөө нэг
уушгиныхаа багтаамжийг бүрэн гүйцэд ажилуулад тэгээд амьсгалж өгч байгаа. За тэг өнөөдрийнхөө хичээл дээр бас амьсгалын чанарын тухай ярина. За амьсгалын чанар гэдгээр бид нар одоо муу агаараар амьсгалах юм бол бидний амьсгалын чанар буюу одоо бид нар амьсгалаараа бас хоолдог. Тэгээд таны хамрын хөндөгөөр орж байгаа тэр амьсгал чинь одоо химийнхаа нэгдлэр юм олон төрлийн химийн нэгдэлтэй гэхээр одоо орно гэсэн үг. Тэгээ орохоор бидний эсцийг тижээхтэй яг тэр олон төрлийн юмар тижээгээд байгаа гэсэн үг. А тэрэнд чинь одоо хүнд метал агуулдаг бол та хүнд метал би рүү орулж яа гэсэн үг. Тэгэхээр бидний эс бас төдий чинээгээр ингэж тэдгээр олон гадны хүчин зүйлүүдтэй ингэж тулалддаг гэсэн үг. За тэгээд одоо бид нар хэрвээ амьсгалын маань одоо та магадгүй дан ганц хөвлийгэрэ ч юм уу дан ганц цээжэрэ ч юм уу амьсгалаад таны амьсгал ингээд хуваагдсан болвол амьсгалынхаа чанарыг сайжруулахын тулд амьсгалын чанарыг сайжруулад ирэхээр угаасаа бидний биеийн ерөнхий эрүүл мэндийн ерөнхий байдал сэргээд ирдэг. За мэдээж эрэг уулын багсах агаарт гарах те яг тийм хүний төвлөрлөөс та гараад хүний төвлөрлөгөө юм сэрг газар очих тусам тэр одоо байгалийн агаар гэдэг бол маш гоё цэвэр цэнгэг одоо гоё ээж идэг. За тэгээд мэдээж хэрэг байгальд байгаа тэр тухайн одоо ургамалч гэдэг юм уу те цэцгэс эсвэл тэр нөгөө мод та жишээлбэл одоо гоё ой модон талах юм бол тэнцээ илүү хүчил төрөгч байж идэг тийм ээ. Яг тэгэхэр та бүхэн маань одоо жишээлбэл усны мандалтай те усны хажууд голын дэргэд одоо агарын орчин ямар байх вэ те ингээд бодоод үзэхээр та бүгд маань энэ амьсгалынхаа чанарыг сайжруулахын тулд тэр амьсгалаар бид нэр дандаа эд хэсгээ сэргээж амьсгалаар тэр эд хэсгийг тэжээж идэх учраас бид нэр одоо зайлшгүй нөгөө ингээд агаарт гарах гэж тэмүүлээд идэх те өөрийн ирэхгүй хүн ингээд удаан юм дөрвөлжин өрөөнд суугаад хаар гэж гармаар тэмээр явмаар санагддаг. Тэр бол таны дотроос амьсгалтай нь ингээд өөрөө өөрийгөө сайжруулах гад одоо надад илүү их энэ амьсгалыг цэвэрлэх, энэ уушгийг цэвэрлэх надад илүү их юу хэрэгтэй байна гэж тийм мэдээлэл өгснөр таныг одоо явуулах гад байдаг. Тийм болохоор та өөрөө өөрийнхөө бие махбодыг өөрөө өөрийнхөө тэр зөнг аюу сайн сонсоод тэгээд аль болох байгальтайгаа ойрхон байж, байгальтайгаа ойрхон одоо амьсгалж явах юм бол та одоо үнэлэгдэшгүй те одоо бид нар тэрийг үнэлж чадахгүй штэ тийм үнэлэгдэшгүй одоо хоол тижээлийг энэ бол нэг төрлийн бидний хоол тижээл амьсгал агаар гэдэг бол бидний хоол тижээл тийм хоол тижээлийг одоо бирүүгээ ингэж бодсон солилцоонд оруулж байгаа гэсэн үг. Тийм болохоор өөрийгөө гоё ажиглаад тэгээд агаар салхинд агаарч энэ уушгийг ингэж амьсгалуулж гараа. Тэгээд агаарт гараад хэрвээ та амьсгалынхаа чанарыг сайжруулах гэх юм бол агаарт гараад хөдлөх хэрэгтэй тий. За өрөөнд дотор йог хийх, задгай агаарт йог хийх хоёр шал одоо. За та ингэж задгай агаарт тий ялангуяа өглөө маш гоё тогтун байдаг үед ингээд агаарт бясалгал хийгээд за бясалгал гэж яг тэр хүндрүүлэхгүйгээр зүгээр та төвлөрөөд ингээд тэр өглөөний цэнгэг агаарыг мэдрээд амьсгалаа суун гэдэг өөрөө таны тэр хиймрийг тэр бодисын солилцоо хий солилцоо таны махан биеэс гадна таны хийм бий байгаа тий. Одоо зөвхөн бидний 10% нь л энэ махан бие тий харж байгаа бидний нүдэнд баригдаж гарт баригдаж ингэж мэдрэлт өгч байгаа энэ зүйл чинь таны 10%. А гэтэл таны хийм биегээд бас өөр таны дотгошоогоо гадагшаага 90% хийм бий байгаа. Тэрийг тэтгэхийн тулд хамгийн түрүүнд амьсгалаараа тэрийг хоолж тэтгэж тэрийг сайжулж тэр хиймрийг сэргээж өгөх хэрэгтэй болж байгаа. За тэгэхээр амьсгалын чанарын тухай ярихад одоо иймэрхүү зүйлүүд зүгээр бидний ердийн амьдралд бол ингэ тохиолдож байгаа. За ингээд та бүгд маань ерөнхийдөө өнөөдрийн дөрвөн хичээлээр өөрийнхөө амьсгалыг хаашаа ороод яагаад байгаа гэдгийг маш сайн ойлгоод авсан байх гэж найдаж байна. Тэгээд цаашдаа энэ сараа дуустал аль болох одоо жишээлбэл таны та хитрхийн их илүүдэл чинтэй хөвлийн яриа амьсгалаад исэн бол өвчтөрийн хичээл шиг энэ хавирга жоохон боож огоод тэгээд тэрийг эсэргүүцч ингэж амьсгалж сураарай. Тэгээ мөн өөр хөвлийний амьсгал орохгүй байсан бол та хөвлий рүүгээ ялангуяа стресс зүүн үедээ орой цагаар дандаа хөвлийн амьсгалыг хийж өгнө. За тэгээд
ерөөдөө гоо ингэж хөдөлж явахдаа бол цээжний амьсгаа тэгээд yogic breath буюу йогийн амьсгаа ингэж тий бүрэн гүйцэд ингэж тэлж амьсгалдаг. Энэ бийг тэр чигээр ингэж тэлж амьсгалдаг, амьсгалаар амьсгална. За ингээд өнөөдрийн маань хичээл үгээр өндөрлж гээ. Өдрийн одоо 15 минутын хичээлүүдэд дахин дахин үзээд тэгээд өөрөө өөрихгөө хамгийн гол нь дахин дахин үзээд байгаа шалтгаан нь та нэг зүйлийг дахин дахин сонсож уйдах та биш. Нөгөө таны дотоод ухамсар чинь энэ амьсгал, энэ цээж, энэ гид, энэ амьсгал чинь ингээд байна гэд хүн ингээд танд ин мессеж ингээд дахин дахин баталгаатай өгөөд ахаар тэр маань бидний нөгөө далд ухамсар руу орж таныг сэрэж сдэж өгдөг. Тийм болохоор хичээлээ тасралтгүй нэг 30 хоног яг өдөр болгоо ингээд нэг 10 минут учраас дагаад үзээд байгаарай. За ингээд та бүгддээ ирүүлэх аз жаргалыг хүсье. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Намасте.